Hi guys, hi Mongolia. Өнөөдрийн бичлэгээр би танд виз юм төлж байгаа үлдээ гэж бичлэг. Уг нь бол TikTok-оор гараад идэг бол одоо YouTube дээр хийх нэ. За, ямар ч эхлэе, одоо хэсгийн маань эхэлнэ. За, эхлээрэй. Би чамд өмнө хэлж байгаа гэхдээ чи чиний хоёр хамрын нүх аяар том баг. За. За, ийм болсон байна. За, өмнө би танд хэлж байгаа л дээ. Гэхдээ таны хөмсөг чинь нийлсэн байвал хөөрхөн харагддаг. За, болсон байна. За. Одоо та хэл. Нилээд. А чиний ам аймар том байх тууртай. Аймар том. За. Ийм бол за, өмнө би танд хэлж байгааг л дээ. Гэхдээ таны юу гараад байгаа юм чи? Таны ингээ нүдний чинь ингээ бодоо ийм том байхдаа хөөрхөн харагддаг. За. Ийм боллоо. Энэ аймар сонин гүхэрзэн юм шиг болсон байх юм. За. Би чамайг ахгүй юу? Чамайг аймар гоё аймар гоё том мөнгөтэй байхыг хүсдэг. Гоё гоё гэж За. болсон байна. За, өмнө би танд хэлж байгааг л дээ. Тэгэхдээ таны ингээд ингээ бүх ингээ таны штэ Дурлаа штэ. Таны ингээд аймар бөөрөнхий юм нөгөө юутай байхыг хүсдэг. Улаан. Улаан юутай байхыг хүсдэг, аймар том. За. За, болсон байна. Намайг аймар болгооч. За. Намайг бүр аймар. За, хэлээч дээ. Чамайг одоо ингээд энэ дээр нэг цэг цэг юм биз дээ. Тэр тийм юм хэлж чадвал аймар гоё зохино. За, болчлоо. За, өмнө би танд хэлж байгаа үлээ. Гэхдээ таны контур чинь иймэр тахтах яа гэдэг. Болсон. За би чамд өмнө хэлж байгааг л дээ. Гэхдээ чиний За. Бас нөгөө хэлээ дээ. Ингээд гоё. Контроор ингээд аймар гоё нүд чинь том байх аймар нүд чинь аймар том. За. За. Би өмнө би танд За. Өмнө би танд хэлж байгаагүй л дээ. Тэгэхдээ юу юм? Тэгэхдээ таны энд штэ таны энд чи ийм том ингэтэй аймар хөөрхөн харагддаг. За за, ингээд бичлэг маань дуусж байна. За, тэгээ баяр. Намуулан хараарай. Хараач та ойртоо чи. За, баяртай. Одоо хоёлоор ингээд баяртай.